Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол Улсын их хурлын 2016 оны 46-р 45-р тогтоолоор батлагдсан Монгол Улсын засгийн газрын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн 4.1-3 дахь заалтад байгаль орчны багц хуулийг хэрэгжүүлэх цогцоллох хэмжээ авч байгаль орчин хүний эрүүл мэндэд сөрөг нөлөөт үйлдвэрлэлд үйлчлэгээний болон байгалийн нөөцийн хууль бус ашиглалтанд хяналт тавих хяналтыг сайжруулна гэж 4.2-8 дахь заалтад байгаль орчин хамгаалах байгалийн нөөц баялагыг зохистой ашиглах чиглэлээр эргэцүүлэн зохицуултыг олсонгуй болгож ашиглалтын үр өгөөжийг сайжруулна гэж Улсын хурлын 2017 оны 11-р тогтоолоо баталсан Монгол Улсын хууль тогтоомжийн 2020 он хүртэл боловсруулалт болох үндсэн чиглэлд байгаль орчныг хамгаалах тухай, ус богцлуулсны төлбөрийн тухай, хиймэн хурд бодис аюултай бодисын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг боловсруулах, боловсруулж баталгуулахар тусдас заасан. Хууль зүйн дотоодын сайд байгаль орчин ажилчлалын сайдын хамтарсан тушаалаар байгаль орчны хууль тогтоомжийн давхардал, хийдэл зөрчлийг арилгах зорилго өхий хуулийн төлөсийг боловсруулах ажлын хэсгийн 2 яамны төрийн нэрэмчийн дараагаар ахлуулан Германы техникийн хамтын ажиллагааны нийгэмлэгийн эдийн засгийн доктортой хөгжлийн эргэцүүлэн орчны баталгаажуулах төслийн дэмжлэгтэйгээр байгаль орчныг хамгаалах багц хуулиудын давхардал, хийдэл зөрчлийг арилгах ажлыг хийж гүйцэтгсэн болно. Энэхүү ажлын хүрээнд байгаль орчныг хамгаалах тухай, амьтны тухай, байгалийн ургамлын тухай, байгаль орчин нөлөөлөх байдлын үнэлгээний тухай, байгалийн нөөц ашигласны төлбөрийн тухай, агаарын тухай, гол мөрний урсгал бүрэлдэх их усны сан бүхий газрын хамгаалалтын бүс, ойн сан бүхий газарт ашигтмалтмал хайх ашиглахыг хориглох тухай, ойн тухай, хувиргасан амьд организмын тухай, хог хаягдлын тухай, усны тухай, тусгай хамгаалалттай газар, нутгийн орчны бүсийн тухай, хөлийн хорт, хиймийн хорт болон аюултай бодисын тухай, хөрс хамгаалах цөлжилтөөс хэргийг тухай зэрэг 14 хуулиудад дүн шинжилгээ хийж нийт 142 давхурдал, 177 зөрчил, 227 хийдэлд тогтоогод байна. Байгаль орчны багц хуулийн төсөлтөд холбогдуулан улсын тэмдэгтийн урамжийн тухай ховортсон амьтан ургамал тэдгээрийн гаралтай эд зүйлийн гадаад худалдааг зохицуулах тухай улсын тэмдэгтийн урамжийн тухай зэрэг 3 хуульд нэмэгдүүлж өөрчлөлт оруулах хуулийн төслийг хамт боловсруулсан. Хууль зүйн дотоод хэргийн яамтай хамтран байгаль орчны багц хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг олон нийтээс санал авч 5 удаа хэлэлцүүлэг зохион байгуулж саналыг хуулийн төсөл тусган улсын хурлын чуулганд танилцуулж байна. Хуулийн төслүүдийг хилдсэн дэмжиж өхийг хүсэж байна. Баярлалаа. За, төслийн талаарх байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын орооны санал дүгнэлтийг улсын хурлын эрхэм гишүүн